Өндрөгийн зан азрын авшигтай бөөрөлжүүд нуур булахтай совлол. Улиран удсан түүхэндээ ган зууд ирээгүй. Өв хэрдний нууцтай нагал хаан уулмын униардсан мандалдан хун шувуу чуулалцсан ангаах хэрдний өвдөстэй бөөрөлжүүд нуур минь. Цаглаш шүй домгийг өвтлөн мөнхлөн дээдэлсэн шүтэн уулмын цагийн уртад тодрон дүүхийг цагаан булан уул торгон шившээд цагаан нуур минь. Монгол орны өргөн өвдөн нутгийг зорин түүчилсэн ган замын дагуу байгуулагдсан байгууллага аж ахуйн нэгжүүдийн нэгэн чухал салаам учир нь төв эмнэлэг болон тулгаа тулж гадаа бадраасан нэгдсэн эмнэлгүүд их баг эмчин салбарууд байсан юм аа. Зангилааны асуудлыг шийдвэрлэхэд нэгдсэн эмнэлгийн бүтэц зохион байгуулалтанд зарим өөрчлөлт хийх, эмнэлгийн материалын баазыг өргөдөх, тоног төхөөрөмж баг хэрэгслийг нэмэгдүүлэх, шинэлэг дэвшилтэд арга техникийг нэвтрүүлэх, эмнэлгийн нарийн мэргэжлийн тусламжийг өргөжүүлэн хүртээмжтэй болгоход оршиж байлаа. Өндөр гэгэний авшигтай Төв аймгийн 10 ус цумд байрладаг Улаанбаатар төмөр зам хувийн нөлөөсөн нэг эмнэлгийн төв эмнэлгийн харьяа булгатаа совиллын эмчлэн амгаах тусламж үйлчилгээнд гол хэрэглэгддэг шавар ин нөөц болсон. Одоо бөөрөлжүүдийн нууран дээрээ бид нар өнөөдөр ирээд байна. За бөөрөлжүүд нуурын одоо эмчлэг хамгаах түүх бол олон зуун жилийн түүхтэй. За бидэнд бол одоо энэ сайхан нуур хангаа газар маань бол одоо нутаг ус маань эмчлэн амгаах гайхамшигтай энэ шавар аршаанараа бол одоо ач хуйнаа өгч ингэж хайрлж ирсэн энэ сайхан газар 1985 он Тэжээлийн доройтол солидатай хүүхэд сувлах энхжин совилуулан 1986 он бөөрөлжүүдийн аршаан шаварыг түшиглэн тулуур эрхтний эмгэг арьсны харшилтай хүмүүсийг совилах булагтай совилэл нэгдэж төмөр замчдаа эмчилгээ үйлчилгээгээ үзүүлсэн мэлээ. Бөөрөлжүүд нуур булагтай совлол. Булагтай совиллыг 1986 онд 7 сарын сүүлчээр наадмын дараа анх байгуулж байлаа. Замын одоо үйлдвэрчнийх нь дарга бол байнга бидэнтэй хамт тэгүүлгээд зөвлөгөө өгөөд юм дотоод юм байвал тэлийн өөрөө яваад хөөцөлдөө тэгээд булагтай совиллыг одоо анх тулгын жолоод явахдаа бөмбөг дарга бол ихээхэн анхаарч байсан. Тэгээ үйлдвэрчний зөвлөлийнх нь дарга дэгжсэн гэдээ бодоод албаны орос дарга хийжсэн гэхлээр замын захиргаанаас бол энэ совиллыг одоо замчин хөдөлмөрчдийнхээ эрүүл мэндийн төлөө анхаарал тавьж ясны нэг илэрлэл гэж би одоо бодож явдаг юм да. Булагтай сувил маань одоо аавын үйлдвэрчний зөвлөлийн дарга байх үеийн одоо төмөр замчдынхаа төлөө хийжсэн олон бүтээн байгуулалтуудын зүгээр нэг хэсэг шүү дээ гэж ойлгох хэрэгтэй. Үнэхээр яруу тод гоё төсөв болж ирсэн. Аав маань одоо үнэхээр болоо зүр сэтгэлээ тэнд бас зориулсан өөртөө хүн холбоотой ийм том төсөл байсан учраас тэтгэврт гарсан хойно бараг бурхан болох хүртлээр булагтай аршаан сувилтайгаа холбоотой байсан, тэнд ажиллаж байсан хүмүүстэйгээ байн холбоотой байдаг, асуудлууд, хөндөрлүүд гарвал одоо төмөр замын удирдлагатай очоод шууд уулзаад энэ бүхний төлөө хөөцөлддөг. Тэр Төв аймагт зэгтэйхэн тийм сайхан аршаан байдгийн байна, шавар мавартай ийм тийм гэдэг нэг явж судалж ирчээд над ярьсан байхгүй юу. Тэгэл тэр цаг үеэс эхлээд булагтайтай сэтгэл зүрхээ халавсан. Тэгэл тэнд ерөөсөө тэгэл 7 хоног болгонд чинь булагтаар явлаа. Тим хийгээд ийм хийгээд гэл ингээл яриад төмөр замчид одоо мэднэ ялангуяа депод ажилтдаг одоо би өөрөө депод олон жил ажиллаж ирсэн. Тэгээд маш их аллергитэй хүмүүс байдаг арсны. Төмөр замчид маань хэрэгжилж одоо өөрсдийнхээ одоо энэ янз янзын өвчин зовлонгоосоо бас ангиж ирж байсан эрүүл мэндээ сайжирж байсан маш олон түүх байдаг. Анхны булагтай сувлыг нэгтгэхэд ирж булагтай сувлэлд одоо сувлуулж байсан анхны амрагч байна. Анх бид нарыг амархад бол суудлаар ирээд эмч сувлагч нарыг хүлээж аваад бид нарыг үзлэг хийгээд нуурлуугаан одоо энэ сайхан аршаа устай нуурлуугаан 53 машин дээр бид нарыг авч яваад эмч сувлагч нар маань шаардлагатай хүмүүсийнхээ эмчилгээнд тохируулсан
одоо цагаан шавар, улаан шавар, хар шавранд орохуудыг ялгаж хэлж өгөөд нуурандаа оруулж эмчилдэг байсан. Биднэрт бүгдээрэнд нь бөмбөг дарга нээлт хийгээд анхны амрагч гэсэн дурсамж, батламж өгж исэн. Булагтай сувилыг анх нээхэд бол Оросын Донецк хотоос ирсэн Анатолий Петрович Сажнов гэдэг. За энэ хүн бол манай эмнэлгийн албаны орлогч дарга үүрэгт ажил хийж исэн ийм хүн байгаа. Булагтай сувилыг нээхэд тэр хамгийн одоо том одоо ажиллаж байгаа корпус бол 12 айлын орон сууц байсан. Тэр орон сууцыг одоо сувил болгох гэж Анатолий Петрович Сажнов эмч, Бухаа дарга, эмнэлгийн ерөнхий эмч Бухаа дарга бид гурав одоо явж тэр 12 айл болгоноор орж учрыг тайлбарлаад одоо тэдний нүүлгэж шилжүүлэх ажлыг зөвхөн байгуулсан. Тэгээ Сажнов дарга бол одоо тэр явуулсан том календар байгаа, өөрийнхөө зохиосон календар. Тэрнийг бол явуулсан, тэрэн дээр лантуу дарга, бөмбөг дарга, зуна дарга, тэгээд одоо цолмон эмч Бухаа дарга энэ төр бол их тусалсан гэж бичсэн байна лээ. Тэрэнд нь бол би бас одоо баярлж идэх юм аа. Зүгээр би бол зүгээр жирийн өмч хүн л дээ. Бөмбөг дарга тухайн үед бол одоо сувилыг тогтоолох ажилд бол идэвхтэй орж ирсэн. Энэ үед бол Төмөн Жаргал эмч одоо миний бие анх сувилын тавилтыг хамт ажиллаж зөвлөхөөр ингэж ажиллаж байлаа. Булагтай сувилд бас тийм байлаа. Ганцаараа уйлах өдрөө уйлна. Одоо тэр үүр цайна гэдгээ чи тэнд очиж үзэж байлаа. Бөмбөг дарга үйлдвэрчний одоо төмөр замын дарга байлаа. Тийм. Тэгээ тэр хүн бол улаан харан дагаар курслоо гэсэн сэтгүүлийг улаан харан дагаар зураад энийг уншаарай, тэрийг уншаарай гэж хэлчихээд сааш нөгөөд эмнэлгийн албаны дарга байсан да. Тэр хоёр 7 хоногт нэг удаа ирнэ. Тэгээд намайг чинь тэгин шүү, ингэн шүү гэж хэлчихээ яваад өгнө. Та нарын удирдах байгаа улсууд дандаа сэтгэл санаа өөдрөг. Дандаа энэ Монголын ард түмэнд магтагдж байх болтугай л гэж ерөө би. Өвгөн бид хоёр 1991 онд Булагтай сувилд очиж ажиллаж байлаа. Манай өвгнийг Хайдуу гэдэг. За Булагтай сувилын 3 дахь дарга нь болж байсан юм аа. Зуны цагт төмөр зам гэлтгүй энэ тэндээс бүр хөдөө аймагуудаас хүртэл улсууд хүмүүс ирж сувилуулдаг байлаа. За Булагтай сувилд Бахаат гэдэг жолооч байсан. 53 машинтай. Тэгээд өрөлжүүдийн аршаа хүртэл явна. Тэгээд л хөвжөлтэй явахдаа дуулдаал тэр сувилуулагч нар ч ирэх очихдоо хөвжөлдөө дуулдаал тэгж явдаг байлаа. Би 1988 оны 7 сарын 5-нд сувилд анхаарал төрж ирсэн. Манай Сэдэнбал дарга маань их юм байсан дөө. Сэдэнбал дарга их юм байсан. Тэр сувилыг бол малта болгож өгсөн. Тэндээс мал зарах юм байна, мал очиж авъя гэж хагаад тэгээд очиж Кавдал гэдэг айлаас мал авсан. Батцанбөрөөс 37 тонны цагаан яма ирсэн. Бас хоёрын төмөр замын туслахаас авсан. Тэрнээс нэг 18 цагаан яма авсарсан. Өглөө явж ямааны цагаан ямааны сүү аваад өглөө ирж амралцсан ястан гутаа нэг элэг мэлэг имчилгээний журмаар цагаан ямааны сүү болгодог байсан. Тэр Баян Жаргалгийн хойтлол хуучны яг хийд байсан байна. Тэрнээс очиж чогсомжааг гэдэг нэг өвгнөөс манай Сэдэнбал дарга гудлаад авч ирсэн. Тэгээд энэ төмөр замын 2 дугаар ангийн хойтлолт хашааг шинжилж явахдаа тэрнээс хэдэн хайсаа бич тэр нууран дээр авч тавиад тэн дээр бурхнаа байрлуулаад намар. Тэгээд тэр орос усны гаг нууршин товлоо гэтгүүнээр гаг нуур хийлгүүлээд тэгээд тэнд бурхнаа байрлуулсан. Бөөрөлжүүд нуур Булагтай сувил. За манай Яндан гэрийн Самбо гэдэг
Бологтой суулийн дарга өгөөд эмчи ажиллаж байсан. Хамт олон болон бологтой суулан болон Төмөр замын хамт олондоо ажлын амьд төсөе. Бидний ажиллаж явах үед 15 таатай хамгийн гол нь энэ 15 хүн нэг хүн шиг ажиллаж байсан. Мал нь бол 1000 хорч байсан. 800 тонтой, 100 дадуутай, 60 гаруй өвөртэй тэрний бол нэг 20 орчим бол саадын хувьд суугарчдаг үнэтэй. Ийм байдалтай байсан. Цагаан гүний сууг хүмүүсүүд сонирхдаг учраас цагаан гүний суухан байсан учраас 10 цагаан гүг фотогч авсан. Хөрөнгөөрөлтөөр замын захиргаа араачлага шуурхай шийдэж өгсөн. Дуугийн цаахад модод сэрвэлзээд ахтны түргөнд шууд сэрнэ ган хичиг дөрвөн туурайтай газраар нисдэг дэлтэй шоо гэд дэлтэй шоо гэдэг дуу их дуулдаг хүмүүс. Заримдаа энэ дуу дуулахаар би бүр айгуу сонирн болдгоо шүү дээ. Манай нөхөр Чулуун гэж энтхийн тракторч нар жижигхэн пат трактораар сувлийн сүү айраг ногоо цагааг зөөдөг тийм ажилтайс хоёулаа энэ сувилд анхал ажлынхаа гараа бит хоёр энэ сувлаас эхэлсэндээ манай аав энэ сувлийн өхөр малдаг байсан. Тэгээд би сайлч нар нь 110 дахь анги төгсөж ирээ сайлч нар нь ажиллаж агаад 88 оны 10 сард би Болготой сувилд бэлтгэгчээр ажилд орж ирсэн. Галтгоонд бэлтгэгчээр ороод 89 оны 10 сард энтхийн тогооч Дажинсран гэж тогоочд хоёр Төмөр замын дэргэдэх тогоочийн байнгын курс 45 хоногийн курс сурч төгсөж ирээд 4 сард 90 оны 4 сард би Болготой сувилд тогоочор орж ирсэн. 1994 онд бит хоёрын сувлийн манай нөхөр адууг аваад би сайлч нар нэгэд хоёлаа хөдөө адуучин сайлчин гэд хөдөө гарчлаа. Хоёр жоохон хүүхэдтэй 2000 онд он хүртэл малналсан бит хоёр. За манай сувил чинь нөгөө эмчилгээний сувил болохоор чинь бит хоёр чинь цагаангүү саана амрагчтай цагаангүүний саам явуулан тусад нь айргаа бэлдэн сувлийн өхрийг саана айраг цагаа тэгээд гүүгээ адууга хөөвөрлөн тэр үед чинь хөөвөр авдаг байж их ажил хөдөлмөр их өрнөдөг байжээ. Сувилийн ажилчдын гэр бүл Төмөр замын болохоор бүгд л Булгатайгаа аж төрөн хоёргүй сэтгэлээр ханддаг. Тэрнээс гадна тэр тосгоны иргэд гэж үнэхээр буянтай хүмүүс бий. Замын хоёр хэсэг сувлал, дэлгүүр, цэцэрлэг, эрчим үж, ус хангамж, орон сууц, уурын зүх гээд Булгатай зөвлөгт 10 аж ахуйн нэгж байдаг. Тосгоных нь нэг сайн бие биендээ туслана. Тэр тосгон даяараа, тэр зөвлөг даяараа хөдлөнө. Манай сувилчин байж өртөө дарга нэрхтэй намайг ороход тэгэл бусд нь дандаа эмэгтэйчүүд ажиллахтай дандаа тэгээд нэг хэсэг нь үлэх сайхан залуучууд байсан дөө ерөнхий небо дарга хоёр л араа ахмад нь тэгэл би дараа нь ордог байсан баг. Ногоо тариад юу яагаад хашаа татаад тэгээд нөгөө талбайгаа боловсруулна. Тэгсэн чинь анхны жил манай ногоос гачиг ургасан их гоё шиг гоё амттай төмөс байцаа лууван гэдэл гачиг ургаж авсан. Тэгээд нөгөө бид тэрийг хурааж дийлдэг. Нөгөө юуг соёлуулагч нарынхаа үйл ажиллагааны хажуугаар нөгөө юм хийж байгаа шүү дээ. Тэгээд манай замчид одоо тэрий чинь нөгөө хураахт нь туслана. Тэгээ манайх нэг зойртой. Тэгээд өвс ногоогоо тэр рүүгээ зөөж хийн. Тэгээд тэрэн дээр бид нар ч хүчрөхгүй манай Төмөр замын ажилчид маань туслана. Бөөрөлжүүд нуур Булгатай сувлал. Замчдын хувьд бол одоо голдуу тэр ажлын одоо хүн хүчээр ажлын холбоотойгоор ер нь бол энэ
Бөөр нурууны өвчин бол ер нь бол замчтын дунд бол одоо цонхилж байдаг. Илүү их тохиолдож байдаг. Яагаад гэвэл энэ бол тухайн замчнууд ажил мэргэжилтэй холбоотой хүнд багаж замын хэрэгслүүдийг өргөх, мөн одоо удаан хугацаагаар одоо зогсох, за мөн одоо хагас суугаа байдал одоо байдаг энэ байртай холбоотойгоор бол энэ нурууны артикулит, нурууны суулт, нурууны мөрилт, за мөн нурууны дискний эмгэг гэдэг ийм өвчлүүд бол нэлээд одоо ихэнх хувийг бол эзэлж байдаг. Яг энэ өвчтөй уялдаатай холбоотойгоор бол энэ бөөрөлжүүдийн харшаан суулын тэр шавар эмчилгээ бол энэ нурууны өвчнөд бол ер нь бол аюу үр дүнтэй. Хамт олон бол хэдий цөөхөн ч гэсэн одоо 30 хүний одоо ажлыг бол одоо хийжээслэгж байл дүгнж идэг. Ер нь 10 хэдүүлээ мөртлөө. Наршаанд орсон улсууд маш их сайн биеийг тойлох хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Өлөн байж болохгүй, муу хоол идэж болохгүй. Тэгээ Булгатайн аршаан соёлын хоол гэдэг нэр томьёо бол хоол шиг гэдэг нэр томьёо бол ерөөсөө бүр Төмөр зам байтхан Улаанбаатар хотоор бараг тарсан байх. Хачин гоё хоол идэг. Тэгээд дээр нь тэр материалууд нь дандаа шин. Хувилал гэдгээр хамгийн их одоо сайхан амттай хоолыг бидэнд одоо олон жил өгч байна дөө. Булгаттай соёлол хоол бол их сайн. Хоолоор бас соёлно. Аварж ажиллаж яхад мэгмэл дарга их цэмцгэр айгуу цаг баримталдаг. Айгуу чалчмал тийм даргатай байсан манай тэр мэгмэл дарга. Тэгээд мэгмэл даргаас хойш одоо хэд хэдэн даргатай ажиллаж байсан. Өөр нь үе үеийн дарга нарууд бол биднэртэй гар нийлж ажилладаг, ажилчтай өөрийнхөө хүүхчийг ханддаг бидэнд. Бид нар бие биенээс маш их юм суусуу мэдэж авсан. Тэр үуч юу ч мэдгүй хүүхдүүд анх ажилд орж исэн. Тэгээд Төмөр зам чинь хаалт цэргийн зохион байгуулалтаа гэдгээрээ бид нар бол ерөөсөө дууцсан цагтл бэлэн байдаг. Ерөөсөө ажлыг салгартуулдаг. 1997 онд Булгаттай соёлд арх ус нутагта Булгаттай өртөөнд бөөрөлжүүтэй аршаан соёлд энэ сайхан байгууллагт одоо ажилд орж 2009 оны хүртэл 14 жил ажилласан. Мал аж ахуй нөгөө тариалан одоо тэр бүхнийг аягүйх тийм ажилчдын хүчээр нугалдаг. Гаднаас одоо хүмүүс арга гэрийнхнийг нь бас авч ажилуулна, тэднийг яврамшуулна. Тэгж одоо хамтын хүчээр ажлыг их нугалж яснаа, хамт олон хэвийг олж ясан, арга гэртэйгээ хамтарч ажиллаж снараа хүнд хүчээр ажлыг цөөхөн одоо ажилчдын хүчээр их ажлыг нугалж ясан. Булгаттай соёлын үе үеийн дарга удирдлага, эмчилгээ үйлчилгээний ариун туршлага, ажилчдаа зөв зохион байгуулж, удирдан чиглүүлж, мэдлэг мэргэжил, ёс суртахууны өндөр боловсролтой хариуцсан ажлаа нэр төртэй хийж байсны илрэл юм а. За миний хань мөн адил Төмөр замд ажиллаж байсан. Барилга орон сууцны 2 дугаар ангид нэгтлэн модгчээр ажиллаж байгаад бас тэтгэр сууж энэ ахмадын харьяа соёл ирж ажиллаж байсан юм аа. Надаас өмнө 55 настай тэтгэртэй гарчаад ирж ажиллаж байсан. Тэр хугацаанд энд энэ соёлынхаа өвчнийг тохижуулах, зөвлөгжүүлэх, ногоожуулах ийм ажилд бол их итгэл ажиллаж өөрийнх нь тарьсан мод хүртэл одоо энд байдаг юм аа. Одоо энэ 2 давхар байшинтайгаа баруун цоцооны сайхан мод байна. Одоо энэ урт талын хангаа уул байна. Энэ насаг дэржийн төрсөн нутаг их ойрхон байна. Гэдгэр хангаа. Өмнөхтэй ар шангааны ингэргээд хойно нарс тайрхан
энэ сайхан байгальтай юм уу? Их төсөглөн энэ сайхан аршаан байдаг юм аа. Миний Бадамдарч гэж энэ австрийн сангийн аж ахуйд их олон жил агар техникчээр ажилласан. Дараа нь Болготой аршин соёл байгуулагдахад анхны нярваар ажиллаж байсан. Би 1987-оос 90 онд бас соёл олон түмний ажил хийж байсан. Улаанбаатар төмөр замын дарга гисэн Магдайгаа Болготой соёлын ач холбогдлыг өндөр өрнөлж, түүний шийдвэрээр байшин барилгад нь иж бүрэн засвар хийж тохижуулах, өнгө үзэмж, дизайны зохицол бүхий нэг ээлжинд 30 хүн барилгах зуны 6 сууцыг барих, мебель тавилах, цагаан хэрэглэл, зоогийн газрын тоног төхөөрөмжийг бүрэн шинчлэх, орчныг тохижуулах, мод тарих, цэцэрлэгжүүлэх, нэр их ажлыг амжилттай хийж гүйцэтгэсний үрээр тус соёлол танигдчихгүй болтлоо шинчлэгдэж өөрчлөгдсөн юм. Өндөргийн нээсээс хойш гэдэг бол энэ ардтан бол нууранд нь орж биеийн амжилт ийм зорилготой явж исэн. Тэгээ 2010 оноос эхлээд манай соёл бол ангаах ухааны хүрээлэнтэй хамтраад энэ соёлын шаврыг энэ бол халаа ашигладаг арга замд орж шилжиж ингэж ашиглаж явж байгаа. За 10 оноос хойш бол бидний соёлын хамт олон их зүйлийг хийж хэрэгжүүлсэн. Тухайн чихлэгэн бол эмчилгээний байрыг 83 сая төгрөгөөр ашиглалтанд оруулсан байдаг. 104 м урттай хүзөв шоолой барьсан. Энэ ямар асуудалтай вектор шаварт орсон, вайнд орсон улсуудыг бол нагар салхинаас хамгаалах зорилттой. Тооны өргөтгөлгээд байшин барилга бариад зуны байруудыг ашиглалтанд оруулаад ингээд зундаа бол 150 ортой, өвөлдөө бол 90 ортой ажилдаг ийм соёллаа. Одоо бол үйл ажиллагаа тогтоомжоо сайн явж байна гэдгийг бас хэлэх байна. Олон мянган төмөр замчдын инхий манаа хийгээд тэдний гэр бүл хүүхдүүдийг хамгаалах үйлс үргэлжлэн бөөрөлжүүдийн аршаан шаврыг төсөглөн тулгуур эртний эмгэг арьсны харшилтай хүмүүсийг соёлох, Болготой соёл тулгын чулууга тавьж эрүүл мэндийг сахин хамгаалах, эмчлэх, урьдчилан сэргийлэх нэг хариуцлагатай ажиллаад эрүүл инхий манаад тулждаа зогссоор ирсэн бүтээлч ажилсаг хамт олон өдгөө 38 дахь намартайгаа зургаж байна. Ахмадын холбоотойгоо хамтарч холбооны дарга эдэр чулуун даргынхаа зөвлөсний дагуу 8-10 хэмжээтэй усан эмчилгээний өрөө, физик эмчилгээний өрөөг шинээр барьж ашиглалтанд оруулсан. Хуучин бол манад байн эмчилгээ голлож байсан бол бид нар одоо энэ эмчилгээг авснаар байн эмчилгээний хажуудлаар циркуляр буюу даралтад усан эмчилгээний 3 дүрштэй болж байгаа. Тэгээ мөн барайны суулагч нар тус тусдын тийм өрөөтэй болсноороо бол үйлчлэгч нарын эмчлүүлэх хүрээнд тэлж чанар сайжрах тийм боломж нь бүрдэж байгаа. 2022 оны 4 сарын 1-ээс эхэлж Болготой соёлын үйл ажиллагаа манайтай Ахмадын холбоотой болсон. Яг тийм одоо шууд баланс өгөөд шууд ингээд үйл ажиллагаа явуулдаг газар биш байсан манайх бол тийм юм байна лээ. Зүгээр л удирдлагаар хангадаг тийм байгууллага. Удирдлагаар хангадаг байгууллагаас манай Ахмадын холбоо. Тэр чиглэлээр мөн ажил үргэлжилсэн 22 оноос их газар руугаа нийлэх ёстой. Тэр нь хуучин байсан төмөр замын Улаанбаатар төмөр зам руугаа эргэж ороод төмөр замынхаа нэгдсэн эмнэлгийнхаа байгууллага болоод нэг салбар байгууллага болоод тэгээ эмнэлэгтээ очсон. Эмнэлэгтээ очиод тэдний цалин бараг дахин нэмэгдсэн. 500 авдаг хүн 1000 авдаг болсон. 600 авдаг хүн 1200 авдаг болсон. Дарга нарын цалин нэмэгдсэн. Ягаад гэвэл манай төмөр замын цалин чинь хэрлэн дарга ирээд ингээд суу нэмсэн шүү дээ. Энд хүнийг юу авч явдаг би цалин авч явдаг гэж боддог. Цалин нэмэгдсэн тэднээс ажил сонирхолтой болсон. Миний ойлгож байгаагаар Болготой соёл төмөр зам байх ёстой. Тэр ямар соёл байдаг вэ? Аршаан яг тэр байгалийн аршаанаар хүнийг шавраар нэмшилдэг. Тэр шавар нь ямар шавар байдаг вэ? Одоо ингээд зарим газрууд шавартай гэж ярьдаг шүү дээ. Хонд чамдаар надаар тавьчаал маргааш нөгөө хүн дээр тавьдаг. Болготой яадаг вэ? Тэр нуурахын шаврыг авчираад намар нь нөөцлөөд тэгээд нөөцсөн шавраа үл дуусгууд нуурандаа буцаад тавиад ахиж авчирдаг. Гоё гоё те. Ийм шавар бол Болготой шавар маш сайн шавар байдаг. Геологийн төв лаборатори, хим физикийн технологийн хүрээлэн болон аршаан шаврын ордны лаборатори мэргэжлийн байгууллагуудын шинжилгээ үнэлгээнд төшөглөж гаргасан шавраар Улаанбаатар төмөр замын төв эмнэлгийн харьяа Ахмадын Болготой амралт соёл нь үйлчилгээ үзүүлсээр ирсэн.
Одоо манай соёлын маань ажилчид гэвэл одоо бүгд энэ булгтай өртөөний маань өртөө замчтын маань гэр бүл яг энэ ч суурин бүгд амьдралтай бүгд энэ ч цэцэрлэг сургуультай хамрагдсан төмөр замаас төмөр замын хараа эмнэлгийн хараа болсноос хойш цалин үлснийх нь хэмжээ 3 дахин нэмэгдсэн. Энэ 20 гаруй ажилчид маань энэ соёлыг аюул олон жил ажилласан соёлын үйл ажиллагаанд маш их тусламж өөрсдөө хүч чадлыг зориулсан тийм хамт олон маань байна. Энэ соёлын маань үйл ажиллагаанд маш их дэмжлэг болдог. Улаанбаатар төмөр замын төвийн эмнэлгийн маань харьяа дарга удирдлагуудаа бүгдээрэнд нь баярлсан талархснаа энэ хамт олонныхоо өмнөөс илэрхийлье. Бөөрөлжүүд нуур булгатай соёл. Бусад албадын бүх дарга нар ирж одоо манай соёлыг нээх гээд бүгдээрээ ирж ажиллаад одоо засвар үйлчилгээг нь хийгээд дараа нь цэвэрлэгийн үйлчилгээг нь хийж яхад би одоо анх иржсэн хүлээ авах юмч одоо шүн 11 цагт богоо ирж хүмүүсээ хүлээж авдаг байсан. Ингээд маргааш өглөө нь үзэлгээ хийн, эмчилгээгээ хийж дуусчихад тэгээд өглөөд нь амрагч нараа авч явчихад өдөөс хойш 16 цагт ирчээд 16 цагаас 17 цаг хүртэл эмчилгээ дутуу эмчилгээгээ хийчихэд ингээд орой 20 цагаас энэ соёлын олон төмнийг бас давхар хийдэг байсан. Янж эмч битэр хөгжмөө бариад орой бүжгээ явуулна. Бүжгээ гадаа талбайд явуулна. Маш гоё. Тэр бол тэгээд орой бид нар ингээд ажил тараад ядарлаа гэхгүй эргэж ирээд бүжгэндээ ороод бүгдээрээ ажилчдаараа совилуулагч нартайгаа бүгдээрээ гадаа бүжгээдээ орно. Үйлчлэгээ явуулна. Одоо айгүй тийм гоё дурсамжтай 2006 онд барайцсал энэ курс цугаад одоо зөөгч туслах ажилтаа хийж байгаад барайцлалын курс цугаад барайцсалж массажист өшөө цаашаа өөрөө мэрэгжлээ дэвшлүүлээд хятад улс руу бас зөв төвнөр барайцлалын чиглэлээр ингээ мэрэгшээд ингээ барайцлалын совилогчоор ажилласан. Одоо 7 жилдээ амарч байна. Миний нөгөөч бодоод энэ бодогтой соёл дээр сайхан мэдэрч байна. Одоо хөл дээр явдаг болсон бодогтой соёлын эмчилгээ бол надад их сайхан зогсож байгаа. Шаврын эмчилгээ бол одоо бүтэн жилдээ одоо битэрд одоо урт насыг өгч, эрүүл саруул байхыг өгч энэ аршаан соёлын хүчинд одоо олон жил одоо сайн амьдарч явна. Жил болгон энэ соёлыгаа зорин ирдэг. Булгатай соёлын эмч нар уламжлалт эмчилгээ төрлийг нэмэх, ялангуяа шавар эмчилгээ, зөв төөнөөр, барай заслын өрөөгөөжийг сайжруулан энэ мэрэгжилд бага дунд мэрэгжлийн боловсон хүчнийг сургаж дадлагжуулах мэрэгшүүлэхэд онцгой үр нөлөөтэй ажиллаж байсан бөгөөд чөлөө дасгал, хийн дасгалыг зааж сургах, эрүүл аж төрөх, хор зуршлаас өрчин сэргийлэх талаар ахмадуудыг асран соёлох, зөвлөгөө өгөх зэргээр хөнгөн шуурхай үйлчилдэг олон чадварлаг эмч нар олон бий. Би булгатай соёлд 2017 онд анх зөөгч мэрэгчлэр ороод 2017 оны 10 сард байгууллагынхаа хамтарсан гэрээгээр 3 жилийн хугацаанд совилогч мэрэгчлэр суралцсан. За энэ 3 жилийн хугацаанд суралцсан 2020 онд төгсөж ирээд одоо хүртэл булгатай соёлда барайцлалын совилогч мэрэгчлэр ажиллаж байна. Булгатай соёлын шавар эмчилгээг 13 оноос халуун эмчилгээ болж эхлэхэд нь орж эхлээд өдөг хүртэл ажиллаж байна. Булгатай соёлд 2016 онд орж исэн. 2017 оноос байгууллагынхаа зардлаар совилогчийн сургуульд 23 жилийн хугацаатай сурчаад одоо мэргэжлэрээ 20 оноос эхлээд ажиллаж байна. 2022 оноос эхлээд манай усан эмчилгээний байр өргөтгөл хийгдсэн. Айгуу гоё тийм цэлгэр сайхан том өргөтөө болсон. Булгатай соёлынхаа шаврын эмчилгээнд ажиллаж эхэлсэн. Одоо хүртэл 12 жил ажиллаж байна. Түүнээс хойш би барпин эмчилгээ, усан эмчилгээ, пиццэг эмчилгээ гэдэг бүх эмчилгээнүүдийг би хийсэн. Бөөрөлжүүд нуур булгатай соёл. Соёлын үйл ажиллагаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж явах явцад хүмүүсийн сэтгэл ханамж бол маш өндөр байдаг. Ирэх болон боцогтой заавал дахин ирнэ шүү гэдэг энэ сайхан сэтгэлийг бид нар хүлээж байгаадаа манай хамт олон бол маш их баярлалаа. Аршаа ус гэдэг юм чинь ямар их хүчтэй, ямар их хүнд хэрэгтэй юм бэ гэдгийг амьдрал дээр баталсан энэ сайхан ажлаа баянтай газар ус юм аа. 35 дахь жилдээ энэ соёлтой амраад, сайхан соёлуулад, энэ аршаанасаа сайхан шидийн, домын хүртээд ингээд
үдий зэрэгтэй ингээ сайхан явна. Тэгээ жилдээ нэг ирээд орчхороо одоо ямар ч байсан ханаа том хүрдэггүй жилээ даачих тэг их сайхан байдаг. Манай хүн ч гэсэн бас өөрийнхөө нолсон сайхан үр дүнгээ найз нөхдөд бүгдэнд нь хэлж ярьж тэгээ бид нар их олоолаа ирдэг болсон, хамтлагаараа ирдэг болсон. Энэ нуурандаа ирж ирхэлж яг тэр нуурандаа одоо орж одоо баярлаж их сайхан ирч хүчийг эрдэс бацыг энэ бие сайхан цангааг нь тайлж сайхан амраад тэгээ энэ сайхан бөрлж соёлынхаа хамт олноор үйлчлүүлээд явдаг та үнэхээр их талархдаг. Энэ 7 хоног зохион байгуулж байгаа хоолны өдөрлөгч та бүхний хүрээ амтлагаад өдөрлөгөө үзэж байгаамаа. Монголын үйлдвэрчний эвлийн төв зөвлөлийн харьяанд бөөрөлжүүд нуурын ордыг төсөөлөн байгуулагдаж 1991 онд Улаанбаатар төмөр замын харьяалал жилжин ирж 2010 оноос эхлэн жилийн 4 үйлрэлд ажиллан байнгын ажиллагаатай болж үйлчилгээ явуулж байна. Совилын хоол үйлдвэрлэлийн хэсгийнхний уламжлалт болгон хоолны амтлагааны 40 гаруй нэр төрлийн хоол, салаат, зуус, шүл, нарийн төрөл бүрийн ундааны дээжээр амтлагаа удирдлагыг амжилттай зохион байгууллаа. Би Булгатаа сувилалд 98 онд ажилд ороод урд орцны үйлчлэгчээр ажил хийж байгаад 2004 онд ээлжийн тогооч хийж байгаад 2009 онд ахлах тогооч болоод одоо хүртэл ахлах тогооч хийж явна. Тийм манай хамт олон болвол айлч төр одоо урд үеийнч төр хойд үеийнч төр бид сэтгэл нэгтэй л ажилладаг та. оны 7 сарын 1-ээс эхлээд бид нэр Улаанбаатар төмөр замынхаа даргын тушаалаар төв эмнэлгийнхээ харьяалд очсон. Манай ажилчдын үндсэн цалин бол доод нь 30-аас 40-50% нэмэгдсэн. Тэрэнд манай ажилчид маш их сэтгэл хангалуун, ажилдаа маш дуртай, ажилдаа маш өндөр амжилт гаргаад сэтгэл хангалуун ажиллаж байгаа. Би Булгатаа зөвлөлт 2014 оноос эхлэн 10 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд ажиллахдаа бичиг хэрэг нэрвэн албан тушаалыг хашиж байгаа. Үүнээс мөн 2022 оноос эхлэн Булгатаа зөвлөлийн үйлдвэрчний хорооны даргаыг сонгуульт ажил сонгогдсон хийж байна. Үйлдвэрчний хорооны ажил хийсэн ажлууд гэх юм бол 3 ажилтныг мэргэжлийн үнэмлэхтэй болгосон байна. 20 гаруй ажилтныг сувилтлуулалт амраасан байна. 3 шинэ төрсөн хүүхэдтэй хадгаламж нээж өгсөн байна гэх мэтчлэн ажлуудыг хийж байгаа. Манай сувиллал өөрсдийн гэсэн таслах аж ахуйтай засварганы мод тарьж байгаа. Хүлэмжиндээ өөрсдийнхөө хүчээр өөрсдийн помидор тариад хүнсэндээ хэрэглэж байгаа. Одоо яг бид нартай бол хамгийн ойрын ингээд одоо холбоотой ажилтдаг байгууллагууд гэх юм бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар байна. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газар байна. Энэ хоёр байгууллагууд бол манай байгууллагын хамт олон бол их талархаж явдаг. 30 гаруй ажилтны 20 хэдэн залуучууд байна л. Тэгээ манай залуучуудын хувьд бол дуулдгүй хүн бүжгэлдгүй хүн гэж бараг байхгүй. Бүгдээрээ л дуулна, бүгдээрээ л бүжгэлнэ. Тэгээд яг тэр талаараа бид нар болохоор өдөр амрагчийг одоо 7-1 амрагчийг үдэх болгондоо үдэлтийн бүжиг гэж хийдэг. Тэрэндээ бэлтгэл ажиллаа бараг л өдөр болгон л хийдэг гэх юм одоо дуулдаг, бүжгэлдэг. Тэгээд тэр болгондоо 7-1 болгоно л бараг концерт бэлдэж явуулдаг амрагчтай. Их наригчи нутгийг төөншсөн. Эгэл олонний сэтгэлийг имлаасан эртний төгтөө эммийн өдөсөд эргэмгэн архан чигэн тараа эртэл анх иржсэн. Тэгээд одоо ч одоо 14-5 жил ажиллаж байна. Сувлынхаа жолоочоор ирээд л. Тэгээд хот хүрээнд гараанда явна, нуурнаасаа шавраа авдаг. Аж ахуй ажилд ер нь оролцдог тийм л. Хүндээ тэгээд яг хамт олонтойгоо бол гар нийлэн ажиллахад их сайхан байдаг өө. Наран сарны тоя цацара нэнтэн хавгийн нэммэн тоолоо нөө
Сүүлийн шууд эргэн хорогдох настай борлуудын шүтэн болсон бүгэ нуураа Сөрөхөд баярлах цагаан хөрөг билээ Сүдэр тусгад хэрэтэх сүлдэн тахлагтай борлжуудын нуураа Манай нуурын юутай авраг дасантай судал нэг гэдгийг. Тэгэхээ үе авраг дасанд унсаа мал бөөржүүтэй энэгээр гартлаа гэж дуулддаг тийм. Тэгэж яригдчихсэн. Малын цангаа их тайлдаг. Үлдчихсэн өлөн мөрдтэй хүн бөөржүүтээс ослоод хойд жинчүүл ардл 20 гаруй км газар төвгүүд дахиад явцдаг тийм. Тэгэхний үед хамуурсан мал аршаанд энэ нуурынхаа аршаанд оруулаад гаргахаар хамуун зүгээр болдог. Тийм бас л цаана өвд идэж идэхтэй тийм сайхан аршаан. Морины нуруу авах шархан дээр нь шаврын тавиад нэг 7 хоног явуулаад нурууных нь хөндөөр арилаад сайхан идэгчдэг дотроос үрээд. Тийм ховлох гэсэн тийм асуулт байдгүй. Тийм л шавартай аршаан байгаа. Байгалийн эмчилгээний хүчин зүйл нөөцийг хамгаалах ашиглалтын баазыг бэхжүүлэх хийгээд цаашид сум орон нутгийн дэмжлэг тусалцаа, сувилийн хамтын ажиллагаа болон зорилтын талаар Төв аймгийн Арх ус цумын засаг дарга инх төмөртэй уулзах үеэр танилцуулсан юм. 2023 он хүртэл сувилийн даргаар ажиллаж байсан зөвлөх даянд орж олон жилийн түүхтэй сум орон нутгийн үе үеийн дарга удирдлага, нутгийн иргэдийн үүрэг оролцоо асар байсаар ирснийг онцлоод байгалийн эмчилгээний хүчин зүйл нөөцийг зохистойгоор ашиглах, ашаан сувилийн эмчилгээ үйлчилгээг өргөжүүлэн хөгжүүлэх замаар хүн амын эрүүл мэндийг бэхжүүлэх талаар өргөн хүрээтэй ярилцлаа. 2026 онд бол 40 жилийнхаа түүхт ойг бол бид нар ёслолтой үйлдвэр бас сайхан тэмдэглэхээр ингэж бэлтгэл ажлыг хийж байна. За нийт 40 жилийн хугацаанд бол бид бүхэн 40 бүтээлч ажлаар бол ухтъя гэж ингэж бол төлөвлөн ажиллаж байгаа. Нэг нь бол одоо аршааныхаа эхийг хамгаалж ордын хажууд байгаа аршааныг нээх ашиглах энэ асуудлыг зөв ёсод олгорч байгаа. Тэр мэн одоо нуурынхаа усанд орцохоос холилдсон учраас хүн орж ууж болохгүй болчихсон. Тэрнийг яаж гаргах вэ? Яаж хүн ордог уудаг болох вэ гэдэг талаар одоо бодол санаагаа өрсөлдүүлж олон түмэнд аршаанаар өөрчлөлүүд их сайн байна. Тэгээ нуурын ус нь халиад аршаана бүрхчээд байгаа. Одоо тэгээд ингээд халиад ивэл яаж тусгаал? Аршаа маань өөрөө ийм цонх хэсэгтэй хүмүүс доошоо тонгоогоод авчих. Айгаар авдаг. Дээшгээ сайхан ийм дээрээс нь борооны ус орохооргүй ийм. Тийм л гэж. Дунд хугацааны ийм төлөвлөлтөө бол бид нар хийж ингэж шинэ брэнд бүтээгдэхүүн, шинэлэг үйлчилгээ, за дээрээс нь бид нар амрагчдын болон совилуулагчдын тог тухрыг хангасан энэ орчин үеийн барилга байшинг бас хэрхэн барьж байгуулах уу гэдэг төлөвлөлтийн чиглэл дээр бол гол ажиллаж ингэж явж байна. Бөгөө нуурманд тэгэл цагийн үргэлжид бөгөөм байх болтгоо олон төмөнд дэмтэй байх болтгоо олон хүнийг яларшуулж одоо зовөр салгаанаас нь арилгаж явах болтгоо гэдгийг ерөөдөө. Сарн нарны туяа мөнхөд ариусгасан газар орон сүслэн ирэхэд зон олны жим зур ань эргэн ирнэ. Бүгэ нуурын танан мандал тол боорхон одоод бүтэн биеийн инх тунхоршоход саатах түмэн шалтгаан билээ. Өндөр гигэн зан азрын авшигтай, бөөрөлжүүд нуур булахтай сувлал.